компани хамт олон эрүүл мэндийн яамнда талархаж байгаагаа илэрхийлээ. За дэлхийн бүхий л улс орн дагжин жижирч иргэд нь гарахч ирэхгүй байгаа энэ цаг үед Монголын иргэд харьцангуй амар тайван амьдарч байна. За эрүүл мэндийн яамны зөв тактик шийдэмгийн алхам нь аймшигт өвчнөөс хамгаалах чухал ажил болсоор байгааг онцоллоо. За ард иргэдийнхээ төлөө хийж байгаа ажилд дэм болж Angel Baby компани 35 сая төгрөгийн үн бүхий түргэний автомашин хандивллаа. Angel Baby дэлгүүрийн хамт олон эрүүл мэндийн яамд түргэний тэрэг хандивлахтаа халдвар авсан 21 хүн эдгэрч нэгэн зэрэгмлгээс гарсанд баярлаж байгаагаа салбарынханд илэрхийллээ. Хүн төсөө цаг үед боломж бололцоог ашиглаж иргэдэд татан авсаар байгаа төр засаг болон эмч эмнэлгийн нийт ажилтнуудад баярлаж талархаж байгаагаа илэрхийлсэн ба тэд хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө хувь нэмрээ оруулж түргэний тэрэг хандивллаа. За засгийн газар эрүүл мэндийн яам улсын онцгой комисс миний хувьд бол маш тийм нөгөө өндөржүүлсэн бэлэн байдалд үнэхээр хариуцлагатай ажиллаж чадчихагаа гэж би дүгнэж байгаа. Мэдээж ийм ч учраас бид нар бас нийгмийн хариуцлагын хүрээнд энэ хандийг өгч байгаа. Үнэхээр маш сайхан өдөр эрүүл мэндийн салбараа мэлааж байгаа их баяртай байна. Өнөөдөр 21 оюутан зэрэг эдгэрч эмнэлгээс гарсан бид маш их баярлаж байгаа ийм өдрөө. Тэгээд энэ сайхан үйл явдлыг мэлааж байгаа бид гэж үрэн тоноглогдсон энэ сайхан машиныг эрүүл мэндийн салбарт хүлээлгэ өгч байгаад маш их баярлаа. Шинэ коронавирусын тархалтын асуудлаас санаа зовоосны хэмжээнд хിവэрэ байгаа. Дэлхийн 216 улс орн нутаг дэвсгэр халдвар тархсан хിവэрэ байна. Өнөөдөр гэхдээ 6.5 сая хүн халдвар авсан, 386 мянган хүн нас барсан ийм мэдээтэй байна. Эх оронд маань бас нэг талаас нөхцөл байдлаас харьцангуй тайван байгаа ч гэсэн бид нар санаа амарч болохгүй ийм үе байгаа. Зөвлөгдөн орж ирсэн 185 тохиолдол байна. Тэгээ өнөөдөр бол эднээс маань оюутнууд маань ингээд олноороо эдгэр чинь нэг зэрэг эмнэлгээс ингээд гарч байгаад маш их баяртай байна. Нэг өдөр 20 оюутнаас зэрэг халдвар гарахад бид бүгдээрээ маш их хямрч байсан бол өнөөдөр бас бүгдээрээ баярлах ийм сайхан өдөр ингээд та нар маань эрүүл мэндийн салбартаа ингээд тусламжийн гараа сунгаж аваад баярлаж байгаагаа илэрхийлж байна. Angel Baby дэлгүүрийн хамт олонны зүгээс арт иргэдийн амны хаалт тогтмол зөөж гараа ариутгаж олноор зүглэхгүй байж эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа заавар зөвлөмжийг хэрэгжүүлэхийг уриалсан юм. Таиланд улсад гацсан